Энэ таны хүссэн талбай. Би сэтгэлээ шингээж бүтэн болгож зөөж ойсон. Бид ч яах вэ? Очоод золгох ээж автаа ус. Харин арахад маань өнчө өссөн юм гинлээ. Хил хилчин хоёроо би мэдий. Хэнийг матгаа? Та өөрөө мэддэг. Энэ нутгаас намайг хинч явуулж чадахгүй шүү. Би явахгүй гэв. Явахгүй. Тиши. Юу вэ? Чэмбо чимгүй зэн. Доошин цаагүй. Мэй өгөөд. Энэ анаа та хаана олосон? Гэвэндэн зэргийг хүч баг автгаар орж ирэх нь тодорхой боллоо. Зүнжин дээр дүүш аашаа. Э. Дэш чимий үнтэй. Минийг явахгүй нь болоо. Хинг чих чинь буутчих. Буутчих та. Анжин. Яма буутас. Тэр чанхан шиг дахин сануу. Дахиад мод бичих илгээ. Бугусын тоож гэвэл мөн фоло сумх фан. Йо чинго. Тоша. Ахлах дөрөж яваа. Тэгшээ даваа ирийг дагуулад баруун өндөрлөгт байрлал ажил. Мэрэгэн мууц жарахад голын зүүн өндөрлөгт байрлал. Мэдлээ. Гончиг, чожин гол дагуу ирийг доорх байрлал. Мэдлээ. Өнөөдөр өхөж өглөхгүй цаг. Энэ бол тушаал. Юу байж бо? Яашач? Сейчас выйдут!